За энэ хот тайгуулах тухай тогтоолын цэцл орж ирж байгаа. Тогтоолын цэцлийг зарчмын хувьд дэмжиж байна. Тэгээд хотуудыг ер нь анханасаа суурийг нь зөв тавиад явах нь бол цааштай гараа сайн бол барь сайн гэдэг шиг хүн амьдрахад таатай, төлөвлөлт сайтай ямар нэгэн одоо асуудал хүндрэл учрахгүй магадгүй одоо бидний тавиад байгаа томоохон зорилго болох энэ Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах хөгжлийг илүү хүртээмжтэй болгох зэрэг олон асуудалд энэ бол хамаатай гэж харж байна. Аэро Ситигийн тухайд бол судалгааны ажил нь нэлээд илүү урагшаа явцсан байгаа юм байна. А Майдер хотын тухайд бол бас судалгааны ажлууд бол эхлэнэ гэдгийг сая хэлж байна. Ихтэй сургуулиудыг шинжилгээ ухааны технологийн паркийг, шинжилгээ ухааны технологийн болон инновацийн компаниудыг энэ хоёр хотын аль нэг рүү шилжүүлж байрлуулах тэнд олноор бий болох орчныг үүсгэхийг бол бас анханаас нь дэмжиж ирсэн хэцүү зүйтэй гэж харж байна. Хамгийн гол хязгаарлалт бол бас ус, эрчим хүч зэрэг энэ байгалийн нөөцөөс болон дэд бүтцийн асуудлаас бас хязгаарлалтууд гарна гэдэг нь бас энэ урдсан судалгаа орвол харагдчихсан саягун бол дараа бас хэлж байна. Ялангуяа усны асуудал бол усны хайгуулыг нэмж хийх, усны шинэ өхөөсөр олох асуудал нь энэ хотууд хэр зэрэг олон хүн орсон сух болцоотой байх юм бэ гэдгийнх нь байгалийн хязгаарлалт болж өгөх юм билээ. Тэрийг бас анхаараарай. Тэгээд салбар хоорондын уялдааг анхаарч ажиллах нь зүйтэй. Аэро Ситигийн хувьд юм уу эсвэл одоо аль хотод байх нь хамаагүй энэ ихтэй сургууль технологийн асуудлуудыг хэлээ гэхэд гүн бол дараа та бас өөрийн чиглэлээр мэрэгжсэн хүн нэг жишээ байгаа юм л да. Энийг бас анхаарад судалгаанд тусгуул сайн байна. Үндэсний хөгжил шинтэхлийн хороо гэж байх үед хэдэн жилийн өмнө энэ Хойд Каролина муж Америкийн нэгдсэн улсын Хойд Каролина мужид байдаг Research Triangle Park гэдэг одоо Америкийн хоёр дордог технологийн төв Silicon Valley бол алдартай бид бүгдээрээ мэднэ. Хоёр дахь төв нь бол Research Triangle Park буюу одоо эмийн компаниуд, технологийн компаниуд, IT компаниуд, сансар судлал гэх маш олон компаниуд байрладаг юм парк байдаг. Шинжилгээ ухааны энэ бол гурван их сургуулаа төшөглж байгуулагдсан учраас гурвалжин гэж нэрлэгддэг. Тэгээд RDU гэдэг одоо Rally Durham International гэж одоо онгоцны бодлоо яг дэргэд байдаг. Тэгснээр олон улсын хурал зөвлөгөө хийхэд энийг бол маш амархан болгож өгдөг. Тэргүүлэх чиглэлийн эрдэмтэд бол олноор ирж очих процессыг хөнгөчлөдөг ийм төв юм байна. Тэгэхээр энэний талаар хийсэн билэхэн судалгаа үндэсний хөгжлийн хороонд хийсэн судалгаа бас байж байгаа. Энэ бол бас одоо үндэсний хөгжлийн газар шилжиж ирсэн болоо гэж бодож байна. Хэрвээ шаардлагатай бол ахад хөргүүлэхэд бас судалгааны хувь бол байгаа. Дээр нь нэмээд нэг зүйл хэлэх нь бол бас Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах асуудалтай энийг бол заавал уух шаардлагатай байгаа юм. Тэгэхээр энэ Богдхан уул төмөр замын асуудал зогсоолыг яг хаана байгаар төлөвлөж байна. Тэгээд усны судалгаа хэр зэрэг сайн хийгдэж байгаа юм бэ? Эрчим хүчний их усруудыг товлж чадж гин үү? Товлж байгаа бол хэдийд барий гэсэн тэгээд энтэйг уялдаатайгаар төлөвлөсөн хугацааны үед яаж бууж байгаа гэдгийг бас гүмбэл дараа бас тодруулмаар байна. Өөр нэг асуулт хамгийн сүүлийнх нь болохоор хувийн сектор оролцоог өгөр бол энэ төсөл бүтэхгүй л дээ. Тэгэхээр Улаанбаатар хотын худалдааны танхим тэгээд үндэсний аж үйлдвэрийн танхим худалдааны танхимуудын оролцоог л энэ дээр хангаж гэнэ үү? Тэднэртэй зөвлөлдсөн үү? Санаа бодлын тусгав уу? Ихтэй сургуулиудтай өөрсөнтөө зөвлөлдсөн үү? Яг ихтэй сургуулиудыг хотоос гаргаад нүлгийг гэхдээ бол үндсэндээ тэнд багшилж байгаа боловсон хүчин профессор судлаачдын гэр бүлийн асуудлаас ахвал маш их төвөгтэй зүгээр нэг сансан зоргоор аваад их сургуулийг нэг газраас нөгөөрөө шилжүүлчихнэ гэж бол байхгүй л дээ. Тэгэхээр аль аль сургуулийг нүлгэх юм пост градиуэт левел гэм үү магистр докторийн түвшин суд. За ажлын хэсгээс 83 дугаар микрофоныг 80 ажлын хэсэг харуулна. За ондраг гишүүний асуултанд хариулъя. Барилгын байгуулалтын мотоглолтын хаасын дараа гүн бол тайна. Тэгэхээр яг таны хэлсэнтэй бас бид нар бас санал нэг байна. Тэгээд ер нь энэ хотын ажил бол бас нэлээдгүй урт хугацаанд хийгддэг бас цогц хэлбрээр бодож шийдэж төлөвлөсөний дагуу хийх ёстой юм ажил. Ийм учраас бид энэ хоёр хотын хувьд бол үндсэндээ бол дөрвөн үе шатад бол хуваагаад бүтээн байгуулалтын ажлуудыг бол төлөвлөсөн бол байгаа. Үндсэндээ бол бэлтгэл үе шат,
эхний ээлжийн бүтээн байгуулалтын үе шат, за бүтээн байгуулалтын үе шат 2, бүтээн байгуулалтын үе шат 3 гэсэн ийм хэлбэрүүдээр хуваагдсан байгаа. За Богдхан төмөр замтай холбоотой ажил бол яг бүтээн байгуулалтын үе шат 2 буюу 28-31 оны энэ үе шат дээр бол ер нь тавигдсан байгаа. За тэгэхээр энэ дээр урьдчилсан байдлаар Богдхан төмөр замын дээр явж байгаа зогсоолыг бол яг энэ RCT дээр бол нэг зогсоолыг бол төлөвлөсөн байгаа. Энэ өөрөө цаашаа Холимог тээврийн агарын логистик тийм төв байх бас нэг ач холбогдолтой гэж ийм төлөвлөлт бол гаргасан бол байгаа. За энэ үед бас хийгдэх бас нэг ажил нь бол яг энэ өндөр технологийн үйлдвэрийн төвүүдийг байгуулах асуудлууд бол байгаа. Тэгэхээр энэ бас яг таны хэлсэнчлэн энэ яг бусад өндөр хөгжилтэй улс орнуудад эрдэм шинжилгээний талаар хийгдсэн бүтээлийг бас бодит амьдрал дээр нэвтрүүлэхэд шаардлагатай байгаа. Гол энэ паркуудын энэ төлөвлөлтийг бол бас бид нэр тасгсан байгаа. За нөгөөгөр бол Улаанбаатар хотын төвийн төвлөрлөлтээр бас баггүй хэмжээний хувь нэмрийг үл яг энэ оюутан нууд болон ихтэй сургуулиудын төв кампусууд бол байрладаг гэж бол байгаа. Тийм учраас энэний дагуу яг энэ кампус хэлбэрээр RCT болон MADR дээр ялангуяа нүүлгэн шилжүүлэх асуудлыг бол судалж байгаа. Үүний дунд бол шинжилгээний технологийн их сургуулиас эхлээд MADR дээр ингээ байршуулах энэ ажлууд бол төлөвлөгөөнд нь бол тусгаад бол явж байгаа ийм байдалтай байгаа. За усны талаар бол сая хэлсэн засгийн газрын нөөц хөрөнгөөс бол бас хөрөнгө мөнгөний шийдвэрлээд яг энэ MADR хот энэ хөшгийн хөндийн энэ бүс нутгийн усны нөөцийг шинээр тогтоох бол ажил хийгдэж байгаа. За усны нөөцийг шинээр тогтоосны зэрэгцээ энэ төслүүд дээр байгаль орчны үнэлгээ хийх ажил бол бас давхар хийгдэж байгаа. За эрчим хүчний хувьд бол бас энэ эрчим хүчний их үүсвэрийн хувьд RCT-ийн хувьд бол эрчим хүчний их тойруугаас холбогдохоор бол төлөвлөгдсөн бол байгаа. Тэгээд барилга хот байгуулалтын яам, эрчим хүчний яам нийслэлдээр ажлын хэсгэд бол гараад энэ 6 жил ерөөсөө зогссон байсан их тойруугийн ажлын шийдэл нь бол гараад одоо энэ ажил бол цаашаа үргэлжлэхээр бол болцсон. Тэгээд энэ RCT-ийн одоо хотын бүтээн байгуулалтуудын ажлууд хийгдэхэд энэ эрчим хүчнийх нь хэрэглээний асуудал энэ бол энэ их тойруугийн ажил шийдэгснээр бол ингээд холбогдох бүрэн боломжтой бол болно. За мөн бас яг энэ ус болон эрчим хүчтэй холбоотой хийгч томоохон судалгааны ажлууд бол ялангуяа MADR төсөл дээр үл энэ саарл усыг бол ашиглах сэргийлэх эрчим хүчний бас оновчтой шийдвэрийг Монгол орны нөхцөл байдалд нийцүүлэн нотгшуулах ийм судалгаанууд бол яв. За андраа гшиныг мөн тодруулга. Андраа гшиний микрофоныг нэгэрэ. Баярлалаа Гүмбэлдаад. Тодруулга асуулт бол одоо энэ салбар хоорондын уялдааны талаар та сайн хэлж байгаа л та цаг хугацааны эрэм дараа дэд бүтцийн асуудал ус эрчим хүч байгаль орчин гэдэг. Тэгээс саарл усны хэрэглээ эко илүү технологийн хувьд шийдлийг олж тань одоо нутгшуулах юм уу өөртөө хөгжүүлэх нь бол маш чухал одоо. Нэг зүйлийг бас анхааралтай авч чадсан уу гэж асуумаар байна. Одоо энэ ихтэй сургуулийн кампусыг нүүлэх чиглэлээр бол нэлээд олон ажлууд хийгдсэн л дээ. Баг нуур руу нүүлгэнэ гээд тэгээд цэвдэгтэй газар нүүх боломжгүй гэдэг энэ бол бүтлгүүдэх тийш хандсан. Аэросити муу эсвэл одоо MADR City аль нь ч байсан байрлуулах боломжтой одоо кампусыг судлаад одоогийн боловсрол соёлын шинжлэх ухааны сайд Баатар Элэг тухайн үед байнга оронд дарга байхад ахлаад 5 гишүүний бүрэлдэхүүнтэй солонгос улсад айлчлал хийжсэн. Тэр үед бол Korea Institute of Science and Technology Солонгосын тэр иргэний дайны хүнд үед байгуулад дараа нь эндээсэр KAIST гэдэг томоохон институтууд нь салбарлаж гарсан байлээ. Санал хэлсэн. Тэгтээ ундраа гишүүн бол судалгааны материалууд байна гэж энэ өөрөө бас энэ чиглэлийн эрдэмтэн хүн. Манай ажлын хэсгийнхэн цаашдаа ундраа гишүүнтэй бас өрөөнд нь уулзаад саналаа солилцох юм бас боломж байна гэдгийг хэлье. За одоо